За энэ удаад арааг зорж бэлдвэх. За шүдний уг ухтал түүний ядлах тухай авч үзье. За эвлэнт гадаргуутай арааг зорж боловсруулахад үндсэндээ хоёр үндсэн арга хэрэгжилж байгаа. За эхнийх нь болохоо зэрэг уулуурлан зорох. Уулуурлан зорох. За хоёр дахь зорох арга нь болохоо зэрэг тойруулан зорох гэсэн. За хуулуурлан зорох арга маань болохоо зэрэг зорогч багшны зорорын хажуу эвлвэнт гадаргуу, за арааны шүдний хажуу гадаргуу олцсоос хуулуурлан буухад үндэслэсэн зорох арга байдаг. За энэ аргын үед бол зорогч багшны шилжилт болон за ажлын үедх эргэлтийн үндсгийн алдаанаас болж нэрвэжл алдагддаг дутагдалтай тал байдаг. Иймээс бол хуулуурлан зорох аргаар боловсруулсан арааг засвар ийн газруудад болон за нэрвэжл багтай араа хийж бэлтгэхэд бол ашиглаж байгаа. За тойруулан зорох арга нь болохоо зэрэг эрх хөдөлгөөнд дамжуулдаг дамжуулгын эд ангиудын харьцангуй хөдөлгөөнд зорох үйлдлийг гүйцэтгэх зориулагдаж хийгдсэн арга. За энэ арга маань болохоо зэрэг харьцангуй өндөр нэрвэжлтэй байдаг учраас олноор үйлдвэрлэхэд өргөн ашиглагддаг арга гэж ойлгож болно. За тойруулан зорох аргаар арааг зорох явцад, за цөөн шүдтэй арааны зорох үед зорох багшны үгийн хэсэг, орой хэсэг, за шүдний үгийн хэсгийг ухаж нарийсгаж багтах нь бол сулруулах үзэгдэл явагддаг. За энэ зурган дээр байгаа улаан хэсгүүд маа тохиолдвол ухагдлын хэсэг болж гарч ирнэ. Сүдний ухагдлын ухагдал болж гарч ирж байгаа. За ийм ухагдалтай арааг бид техникийн практикт ашиглахад бол эвлэнт риск багассан. Нөгөө талаас сүдний уг нэрэссэн учраас бол ашиглах боломжгүй болдоо гэж. За тэгвэл хэзээ ухагдал үүсдэг юм бэ гэж. Зорох багцны оройн шулуун энэ зорлолтын үеийн онлын шулуунтай огтлж байгаасыг онлын харьцалтын шулуун дотор оршин байвал ийм үед зорж явагдаж байгаа тохиолдол энд ухагдал үүсдэг. Өөрөлдөх юм бол N1 байрлал дээр байрлалтаар араа зорж байгаа тохиолдол энд шүдний ухагдал үүснэ гэсэн үг. Ухагдалтай. За тэгвэл энэ зорлолтын үеийн онлын харьцалтын шулуунаас гадна талд буюу N2 байрлалд одоо араа зорогдож байгаа үед бол энд ухагдалгүй. Ухагдалгүй зорлт бий болж ухагдалгүй одоо араа зорогдох боломжтой болно. За тэгэх юм бол манай тохиолдолд ухагдалгүй зорогдох хамгийн жижиг арааны шүдний тоог тодорхойлох боломж үүсэх юм. Өөрөлдөх юм бол хідэн шүдтэй араа одоо зорж эхлэхэд шүд ухагдал үүсэх нөхцөлийг өгдөрөө тодорхойлох шаардлагатай. За ийм учраас өгдөрөө одоо тухайн багчаар тойруулан зорох аргаар зорох үед одоо ухагдалгүй зорогд хамгийн жижиг арааны шүдний тоог тодорхойлъё. Өөрөлдөх юм бол за Z минимум тоог тодорхойлъё. За бидний төрөүний нөгөө ухагдалтай зорогдох, ухагдалгүй зорогдох үндэсний хувьд аваад үзчих юм бол за зорогч багшны оройн шулуун ерөнхий нормал шулуунтай ухагдалж байгаа N байрлал дээр бол одоо яг одоо ухагдал үүсэх үүсэхгүйгийн зааг олж өгч байгаа. За тэгвэл бид энэ зорогч багшныхаа дээдлийн хэсгийг бол зорогч багшны оройн хэсгийн хөндөр, за доод хэсгээ бол за сүрийн хэсгийн өндөр гэж авч үзнэ. За тэгвэл бид зорогч багшны хажуу гадаргуу ерөнхий нормалчлуутаа огтлж байгаа цэгийг бол P гэж тэмдэглэчихье. За энэ бол туйл цэг болж өгч байгаа. За энэ хуваагч тойрог буюу тий
арааны тэнхлэг оройн шулуун хөтөлцөө цэгийг B-гээ тэмдэглэж. За тэгэх юм бол эндээс бид PV зайг олох бүрэн боломжтой харагдсан зургастай. За тэгэх юм бол манай тохиолдолд бол OF-гээс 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 O B-зэг хасчихт бол PV зай болж өгөөд за PV зай бол манай тохиолдолд AA буюу шүдний оройсхийн өндөр тооцдог том ясаар AO-тай үржих нь ийм тамигаар тодорхойлогдно. За зургаас харахад OF зай гэдэг манай тохиолдолд тухайн зорж байгаа арааны маань хоогч төрхтэй тэнцвэл таарна. За энэ бол MZT квахан хоригддаг тамигаар өгдөрөөл бодох хэвээр. За энэ мино утганы таарна тий. За харин OF гэдэг бол манай тохиолдолд ON гэдэг нь бол зурган дээр байгаа ON зай бол ON зай бол тухайн одоо экшн зурагдж байгаа арааны үндсэн тойрог нь болж өгч байгаа. Өөрөглөх юм бол ON гэдэг бол R бета тэнцвэр. За ингэх юм бол бүгдөө энд өөрөөр хэлэх юм бол нөө харьцалтын зорилт үеийн харьцалтын альфа нөл өнцөг үү? Зорч хуучны хажуугийн налын өнцөг альфа өнцөг энд үүсэх болно. За эндээсээ бүгдлөө OF-ыг олох юм бол OB гэдэг бол OB гэдэг бол төгшин сурвалжны налсан кайдтай байгаа учраас OB квах нь ON буюу налсан кайдтыг эвтнүүд харьцуулсан харьцаанаас хөөгд болох боломжтой. Тэгэх юм бол OF гэдэг нь ON-ыг үржих нь ON-ыг үржих нь cos alpha тэгтэй тэнцүү болж гарч ирнэ. За тэгвэл ON бол манай тохиолдолд үндсэн тойрог юм бол за үндсэн тойргийг үржих нь cos alpha тэгтэй тэнцүү болно. За хоогч тойргийн радиусыг бид тодорхойлохдоо эрийг үржих нь cos альфа 0 гэдэг таагаар бодох хэвээр. За энэ бүгдөө PV зав уу? Төрөний одоо энэ томьёо дээр орлуулбал OF гэдэг нь манай тохиолдолд за N Z мөн хуваах нь хоёроос хасах нь за OV гэдэг нь болохоо зэрэг за R бол манай тохиолдолд бол хуваагч тойрог бол чинь N Z мөн хуваах нь хоёрыг үржих нь за одоо энэ дээр болохоо зэрэг cos энэ дээр error одорсон гэдэг чинь cos-ийн квадраттай тэнцвэр. За энэ маань манай тохиолдолд бол аа одтойг үржих нь ийм тамигаар тодорхойлогдох хэвээр болно. За тамиан дээрээ жоохон ховорголт хийгээд өөрөглөх юм бол mz мино хуваах нь хоёроо нэгтэй хаалтын үнэ гаргачих юм бол хасах нь нэгээс хасах нь cos квадрат альфа 0 буюу ааша одтойг үржих нь эмтө тэнцвэр бол. За энэ адтгал байгаа тригонометрийн төгсгөлөө үндсэн адтгал дээр авч үзэх юм бол энэ бол бидний тохиолдолд синус квадрат альфа 0 бай таар. За энийг хэрвээ тооцчвал бид одоо z минимум гэдэг бол 2-ыг үржих нь ааша одтой хуваах нь шээ 2-ыг үржих нь ааш одтой хуваах нь синус квадрат альфа 0 тамигаар тодорхойлогдож гарч ирнэ гэсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо ийм одоо ширхэг сүдтэй араа нас доошиг зорж өрхөд уг хөдөлтэй болно гэдэг нь тогтоож гарч ирэх хэвээр. За тэгээд энд байгаа альфа 0 болон ааш одтой коэффициент маань бол одоо тухайн зоргоч багшнтай хамааралтай байдаг. За стандартын зоргоч орцны хувьд стандарт багшны хувьд бол ааша одтой 1 тэнцүү. За альфа 0 нь 20 градус гэдгийг тооцох юм бол за стандарт тоож байгаа
зорцоо арааны хувьд за зэт минь ойролцоогоор 17 гэж тогтоогдсон гарч ирнэ. Өөрөөр хэлбэл үндсэн тавийн дээрээ стандарт багшнуудын коэффициентүүдийг авсны дараа бол зэт минь бодогдж орох цай 17 гарч ирж байгаа. За эндээс бид юу гэж үнэх ёстой мэхээс зэрэг арааг тойруулан зорхоор гар зорох явцад за сөүл шүдтэй арааны хувьд бол за шүдний угийн хэсгийг зорч цогт нойрон хэсэг ухаж бот ухийг суулгаар бол уугдлыг үсгэдэг байх нь за тэгвэл энэ ухагдлыг одоо хайрлагахын тулд өөрөөр хэлэх юм бол хамгийн багада хэдэн одоо шүдтэй араа зорх үед шүд ухах боломжтой болохыг саний энэ томьёоны гаргалгаараа өгдөөрө гарах боломж үүсэж байна. За инженерийн практик тооцоонд дамжуулгын овер хэмжээг багасгах, за өгдсөн тоорнтын зайд хадгалах шаардлагын үүднээс за шүдний ток одоо зэт минимас бага байх одоо тийм тохиолдол шаардлагаар гарч ирдэг. За энэ үед бол угийн хөгдлийг арилгахдаа зоргоч багжийг шилжүүлэх замаар угийн хөгдлийг арилгана. За тэгвэл энэ угийн хөгдлийг шаардлах угийн хөгдлийг арилгах шаардлагатай хамгийн бага зайг бол тодорхойлъё. За тухайлбал бол манай авч үзэж байгаа зурган дээр ногоон байрлал дээр нөгөөх оройн шулуун нь ерке нарматаа огтлцсан сигма зорлт үеийн онлын шулууны дотор талд орсон учраас шууд ухагдах болж таарна. За тэгвэл бүгдөө энэ ухагдал үүсэхгүй байхаар тухайн одоо шүдний тоотой арааг боловсруулахын тулд бол энэ байрлал дээр хүртэл шилжилтийг хийж зорох юм бол угийн хөгдөл айлах хэрэгтэй болно. Өөрөөр хэлэх юм бол угийн хөгдөл нь бол N1P гэдэг зайвал NP-гээс их буюу тэнцүү явах тохиолдолд за ийм горимдлд зорхот бол угийн хөгдөл арилгах хэрэгтэй гэж. За тэгвэл эндээс өгдөөрө тэгвэл хамгийн бага шилжилт буюу B0 зайг оли. За B0 зай гэдэг нь зурган дээр хаалт үзчих юм бол манай тохиолдолд за P V-гээс хасах нь за энэ зайнаас тэ B1 P B1 P зайг хасчих юм бол B0 гарч ирэх хэрэгтэй гэж тэ. За энэ B PV зай гэдэг зайнаас хасах нь B1 юм аа гэж тэ. За тэгвэл эндээс PB гэдэг бол тохиолдолд PV гэдэг бол дурч авсны маань өндөр хэсэг буюу Аша одтойг үрчих нь M-тэй тэнцүү байж таарна. За B1F гэдэг нь болохоор зэрэг за одоо бүгд энэ шилжилт өөд ирсэн юм чинь N1F-г олохын тулд N1F-г олохын тулд бол O1N1F гуруулжнаас синус хайрцаа бичээд NF-г олчихно. За N1F бидэнд мэдэгдэж байгаа юм бол V1F за энэ тэгшинс гуруулжнаас өгөөд болох юм бол за V1P гэдэг зай маань бол за N-ийг үрчих нь синус квадрат альфа тэгтэй тэнцүү болно гэж тийм. За эндээс өгдөөрөө за B0 зайга бүгдөөрөө зорх багчны шилжүүлэх коэффициент болон модул 2-оор илэрхийлээд биччихье. Тэгэх юм бол эндээс As a odtoy n-с хасах нь за энэ mz хуваах нь mz-ийг хуваах нь 2. За хуваагч дээр яруу дэсийг бол томьёоны тий синус квадрат альфа тэг гэдэг томьёонд шилжих боломжтой болно гэж тий. За тэгвэл эндээс бид өмнөх хамгийн бага нөтх зорогдох шүдний тоог тодорхойлсон томьёоноос за өөрөлдөх юм бол зэт минуу 2-аас одтойг хуваахан синус квадрат альфа 0 гэдэг томьёоноос
синус квадрат альфа 0-ыг олчих юм бол 2а одтой хуваах нь z минус гэсэн орлуулгыг хийж болно. За үүнийх орнд бүгдөө синус квадрат альфа 0 дээр шилжүүл гарсны дараа бол за шилжилтийн коэффициент нь буюу x минус за z ааша одтойг үржих нь ааша одтойг үржих нь нэгээс хасах нь z-с хасах нь z минус гэсэн томьёо шилжнэ. За өөрөөр хэлэх юм бол энэ ордуулга b0-ийнхоо томьёо дээр ордуулт тавиад тооцоолоо гаргасны дараа тэгштэл бол ийм илэрч шилжиж байгаа юм байна. Өөрөөр хэлэх юм бол 17-оос доош шүдтэй ч үүд юм уу те z минус доош шүдтэй араа одоо бидний шаарлахтай үед а түүний уг ухагдах боловч бид за x минус одоо буцаах шилжилтийн коэффициентийг тооцсноор бол угийн ухагдлыг арих боломж үүснэ гэж ойлгож байна. За стандарт буюу стандарт багшны хувьд стандарт зорч багчтай гэж үзвэл багштай үед за ааша одтой нэгтэй тэнцүү гэдгийг тооцоод за бидний тооцсон z минус 17 байсан гэдгийг мөн тооцох юм бол за x минус гэдэг нь 17-оос хасах нь z хуваах нь 17 гэж. За стандарт зурагч багчаа бид араа зорох үед бол за хэрвээ засварлагдаж байгаа арааны буцаах шилжилтийн коэффициентийг бол за энэ томьёогоор тооцох боломж үүснэ.